Шагамтай ажиллагааны байгууллага бол Евразийн бүс нутгийн хамгийн том байгууллага. За, энэ байгууллага 25 жилийн ойгоо энэ жил хийж байгаа. Энэ байгууллагад 2004 оноос эхлээд Монгол улс ажиглагчийн статусаар ингэ явж байгаа. За, удахгүй гэхдээ энэ статус байхгүй болох гэж байгаа. 2025 онд энэ байгууллага шийдвэр гаргахдаа ажиглагчийн статус гэдэг цаашд байхгүй гэдэг ийм шийдвэр гаргацсан. За, энэ тухай удахгүй манай улс төрчид төрийн ордонд яриад эхэлнэ. А тэгэхээр гол юм бол иргэд энэ талаар мэдээлэлтэй байх ёстой. Энэ удаагийн тусгай сурвалжлагаараа Шанхай хамтын ажиллагааны байгууллага гэдэг энэ сэдвээр бид нэг удаагийн дугаараа хийж байгаа юм аа. 2025 оны 9 дугаар сар Бүгд Найрамдах Хятад Ард Улсын Далайн эргийн Тяньжин хотод Шанхай хамтын ажиллагааны байгууллагын дээд хэмжээний уулзалт болов. Уулзалтын үеэр Шанхай хамтын ажиллагааны байгууллагуудын орнууд цаашид ажиглагч гэдэг ангиллыг хэрэглэхгүй байх улс төрийн шийдвэр гаргалаа. Энэ үйл явдлын гэрч бол Монгол улсын төрийн тэргүүн Ухнаагийн Хүрэлсүх. Цаашид Монгол улсын ажиглагчийн статус байхгүй болох дүрмийн өөрчлөлт батлагдах юм чинь гээд бүр гарч болох уу? Төв Азийн бүс нутагт өрнөж байгаа олон талт хамтын ажиллагаанаас бүр огт хөндийрнэ гэдэг бол бас бидний хувьд бол хоёр хөрштэй бол ер нь идэвхгүй байна гэсэн үг. Тэгэхээр энэ бол тийм сайн зүйл биш. Ажиглагчаас одоо гарах гэсэн ийм дүрмийн зохицуулалт бол байхгүй байна. ШХАП-тай бид нар харилцаагаа бол одоо таслах ч юм уу, тэ холдох ч юм уу тийм байж болохгүй л дээ. Энэ бол манай аюулгүй байдлын асуудал. Энэ тэргуунд аюулгүй байдлын асуудалд маш чухал. Тэгээ хоёрдугаарт геополитикийн ашиг сонирхлоос ч гэсэн энэ бол Монголд маш их хамааралтай учраас олон туйлт ертөнцийн архитектур энэ тогтож шүү дээ. Олон улсын харилцаа. Тэгэхээр энэ зүйл дээр бид нар тооцоход бол нэг тийм болгоомжлох гэхээсээ илүү энийг шинжлэх ухаанчаар үнэлж дүгнэж судалж үзээд эндээ идэвхтэй оролцох шаардлагатай л гэж бодож байна. Өөр байгууллагад ажилладаг дөрвөн судлаач Монгол улсыг Шанхай хамтын ажиллагааны байгууллагад оролцох ёстой гэж байна. Монгол улс газар зүйн хувьд Төв Азийн, улс төрийн ойлголтоор Зүүн Хойд Азийн улс. Дэлхийн газар нутаг хүн амын талыг нэгтгсэн Шанхай хамтын ажиллагааны байгууллага хэмээх Евразийн хамгийн том байгууллага ямар зорилгоор хэрхэн байгуулагдсан түүхийг тодруулъя. 1991 он Монголын хойд хөрш зөвлөлт холбоот улс задран унаснаар Евразийн геополитикийн зураглал үндсээрээ өөрчлөгдсөн. Төв Азийн бүс нутагт Казахстан, Кыргызстан, Тажикстан, Узбекистан, Туркменистан гэсэн таван шинэ улс гарч ирэв. Эдгээр улсын өмнө хамгийн эхэнд тулгарсан асуудал бол хилийн маргаан, аюулгүй байдлын тодорхойгүй байдал. Энэ үед Оросын холбооны улс Бүгд Найрамдах Хятад Ард улсын харилцаа дөнгөж л хэвийн болж байсан ч зөвлөлтийн бүрэлдэхүүнд байсан эдгээр улстай олон арван жил үргэлжилсэн хилийн маргаануудаа шийдэж чадаагүй байлаа. 1996 он Бээжин, Москва болон Төв Азийн гурван улс нэгдэж Шанхайн тав хэмээх хамтын ажиллагааны механизмыг байгуулав. Шанхайн тав гэдэг нь Хятад Орос дээр нэмэгдээд Казахстан, Кыргызстан, Тажикстан. Шанхайн тав гэж анх байгуулагдчихсан үндэс суурь нь бол Төв Азийн бүс нутагт Бүгд Найрамдах Хятад Ард улс Хятад онцгойлолтой социализмыг хөгжүүлэхийн тулд Хятадыг тойрон хүрээлж байгаа энэ бүс нутгуудтайгаа өөрөөр хэлбэл итгэлцлийг бий болгох, цэргийн сөрөг төвлөрлийг багасгах ийм зорилготой байсан. Энэ үүднээсээ хамгийн түрүүнд бол Төв Азийн бүс нутагт цэргийн итгэлцлийг бэхжүүлэх, хил дагуух байгаа одоо улс оронд бол хилийн дагуу байгаа цэргийн одоо хүчнийхээ тоо бол хязгаарлах ийм чиглэлтэй байсан. 2001 он Шанхайн тав дээр Төв Азийн Узбекистан нэгдсэнээр тус бүтэц өргөжиж Шанхайн хамтын ажиллагааны байгууллага албан ёсоор байгуулагдлаа. Олон улсын харилцаанд Америк бүгдийг мэдэхгүй. Европ мэдэхгүй. Олон улсын харилцаанд Хятад гэж ийм улс орон байна. Оросын холбооны улс гэж орон байна. Энэ олон улс орнуудын хамтын ажиллагааны үр дүнд бол бид нар өнөөгийн дэлхийн шинэ дэг журмыг бол тогтоох юм гэдэг. Энэ гол санаагаар Шанхай хамтын ажиллагаа бол олон туйлт дэг журмын тулгын багана гэдэг ийм одоо зүйлийг бол 2002 оны одоо уулзалтаар бол энэ зүйлийг бол Шанхай хамтын ажиллагааны тунхаглалын баримт бичгүүдэд оруулж ирсэн. Оросын хувьд Шанхай хамтын ажиллагааны байгууллагыг Төв Азид стратегийн нөлөөгөө хадгалах чухал механизм гэж үзсэн бол Хятадын хувьд Шинжааны тогтвортой байдал Төв Азийг эрчим хүч аюулгүй байдлын найдвартай ард тал болгохыг чухалчилсан. Гол асуудал нь бол юун дээр төвлөрч ирсэн бэ гэхээр Шанхай хамтын ажиллагааны байгууллагын хүрээнд үндсэндээ бол терроризм. За тэгээд экстремизм буюу хэт туйлшрах үзэл, салан тусгаарлах үзэл буюу сепаратизм гээд. За энэ салан тусгаарлах үзэл гэдэг маань гол асуудал нь бол юу вэ гэхээр ялангуяа Шинжээн уйгуртай холбоотой эсвэл төвөдтэй ч юм уу. Гол асуудал нь бол энэ Шинжээн уйгуртай холбоотойгоор энэ салан тусгаарлах үзэл, тэгээд энэ одоо хэт одоо туйлшрах үзэл, тэгээ олон улсын терроризм гэж. Энэ үүнийхээ хүрээнд бол гол ажлууд нь төвлөрч ирсэн. А нөгөө нэг зүйл бол өөрөөр хэлбэл энэ хар тамхины хууль бус 8, хүний 8-тай холбоотой асуудлаар бол хууль сахиулах гишүүн орнуудын хууль сахи байгууллагуудын хооронд мэдээлэл солилцох, тэгээ хамтарч ажиллах энэ чиглэл. Тийм учраас бол бидний хувьд бол яг одоо Монголын яг оролцож байгаа ийм одоо гол юмнууд бол байгаагүй. 2004 оны 6 дугаар сарын 17 Монгол улс Шанхай хамтын ажиллагааны байгууллагын төрийн тэргүүнүүдийн зөвлөлийн 12 дугаар шийдвэрээр ажиглагчийн статус авсан. Ажиглагчийн ангилалд байснаар Шанхай хамтын ажиллагааны байгууллагын төрийн тэргүүнүүдийн зөвлөлийн хуралд оролцох, Шанхай хамтын ажиллагааны байгууллага нэмэх, Шанхай хамтын ажиллагааны байгууллагуудын арга хэмжээнүүдэд оролцох, засгийн газрын тэргүүнүүдийн уулзалт, яам агентлагуудын уулзалтад оролцох, мөн хамтарсан арга хэмжээ зохион байгуулах боломжтой юм. Шанхай хамтын ажиллагааны байгууллага өргөжин тэлсээр байлаа. Нэг л зүйл бол Монгол улсын үе үеийн төр засгийн тэргүүн нар энэ ШХБ-ын дээд хэмжээний уулзалтанд оролцохдоо хэлдэг үг бол бидэнд ажиглагчийн статус бол хангалттай. Бид энэ статусаа хадгалаад явна л гэсэн үгийг 25 жилийн турш илэрхийлсээр ирсэн байна. Цаашид Монгол улс Шанхай хамтын ажиллагааны байгууллагын гишүүн орнуудтай худалдаа хөрөнгө оруулалт, хүнс хөдөө аж ахуй, уул уурхай, эрчим хүч, аж үйлдвэрлэл, тээвэр логистик, хот байгуулалт, байгаль орчин, ногоон хөгжил, аялал жуулчлал, соёл боловсрол, цахим шилжилт болон хүмүүнлэгийн бусад салбарт харилцан ашигтай, үр өгөөжтэй хамтын ажиллагааг өргөжүүлэн хөгжүүлэхийн төлөө тууштай ажиллах болно. 2017 он Шанхай хамтын ажиллагааны байгууллагад Энэтхэг Пакистан улсууд гишүүнээр элсэв. Араас нь 2023 онд Иран, 2024 онд Белорусс улс гишүүнээр жинхэлснээр Шанхай хамтын ажиллагааны байгууллага бүрэн эрхт 10 гишүүн улстай болсон. Тус байгууллагын яриа хэлэлцээрийн түнш орнууд Турк, Шри Ланка, Азербайжан, Армени, Камбож, Непал, Египет, Катар, Сауди Араб, Бахрейн, Кувейт, Мальдив, Мьянмар харин ажиглагчаар Монгол болон Афганистан улсууд байлаа. Монголын мөнхийн хөрш Оросын холбооны улс, Бүгд Найрамдах Хятад ард улс, гурав дахь хөрш Энэтхэг зэрэг цөмийн зэвсэгтэй том гүрнүүд, ерөнхийлөгчийн засаглалтай Бүгд Найрамдах орнууд, шашин соёлын ялгаатай улс орнууд ШХБ-ыг бүрдүүлсэн. Шанхай хамтын ажиллагааны байгууллагын гишүүн орнууд бол яг үнэнийг хэлэхэд ирээвэр хураавар янз бүрийн үзэл бодолтой, янз бүрийн итгэл үнэмшилтэй ийм улсууд байдаг. Гишүүн орнууд нь хоорондоо ингээд дотроо байлдаад байдаг. Тэгээ Пакистан, Афганистан, за Иран нь бол ингээд бүс нутгийн орнуудтайгаа нэлээд асуудалтай байна. Түүгээр ч орохгүй одоо ингээд нөгөө булангийн орнууд байж байгаа 6 7 орн байж байгаа хаан засаглалтай. Эдгээр орнууд руу цохилт өгөөд эхэлсэн. Тэгэхээр нөгөө Арабын нэгдсэн Эмират, нөгөө Сауди Араб зэрэг орнууд чинь бол Шанхай хамтын ажиллагааны байгууллагын зочин статустай байж байгаа шүү дээ. Тийм учраас ингээд харахлаар бол нэлээд асуудлууд байна. За одоо хэдүүлээ нэг ойлголтыг тодорхой болгох юм. Шанхай хамтын ажиллагааны байгууллага нь цэргийн эвсэл мөн үү? За эсвэл худалдаа эдийн засгийн интеграц уу? Эсвэл засгийн газрын хоорондын яриа хэлэлцээний механизм. Энэ талаар бид олон улсын судлаач нараас асуусан. Одоо өргөе. Шанхай хамтын ажиллагааны одоо чиг үүрэг үйл ажиллагааны одоо чиглэлийг бол бид нар одоо НАТО гэдэг юм уу, барууны өрөндийн одоо холбоо шиг нэг тийм цэрэг эвслийн холбоо гэж өнгөц байдлаар тайлж тайлбарлаж байсан. Гэхдээ энэ бол бас тийм биш байна. Тэгэхээр Шанхай хамтын ажиллагааны байгууллага бол цэргийн эвсэл биш шүү дээ. Энэ бол зүгээр нэгдсэн үндэсний байгууллагад бүртгэлтэй бүс нутгийн засгийн газар хоорондын байгууллага байхгүй юу. Тэгэхээр энийг одоо цэргийн эвсэл гэж ойлгоод байдаг байхгүй. Энэ бол тийм биш. А зүгээр хүмүүсүүд бол юу гэж ойлгодог вэ гэхээр нөгөө Шанхай гэдэг нэр байгаа учраас энэ бол ерөөсөө Хятадын талын байгууллага байна гэсэн ийм хардлага байдаг. Энэтхэг Пакистан, Иран ч гэсэн ШХАБ руу орохдоо бол аюулгүй байдлын зорилгоор орчхоод байгаа. Нөгөө эдийн засгийн нэгдсэн орон зай болж чадахгүй байгаа. Тэгээ нөгөө хэд ч гэсэн стратегийн талаас ШХАБ-д орсноос биш эдийн засаг гэж ороогүй. Тийм нэг тиймэрхүү байдалтай. Бараг бие биентэйгээ барьцаад орчихсон юм шиг байгаа. Тийм. Шанхай хамтын ажиллагааны байгууллага бол анхнаасаа аюулгүй байдлын хамтын ажиллагааны засгийн газар хоорондын байгууллага. Энэ ямар нэгэн эдийн засаг, хөрөнгө оруулалт, худалдаа хөнгөвчлөх гэх мэтийн ийм үндсэн зорилготой биш. Тийм учраас бид хэт их эдийн засгийн үр дүн, худалдааны интеграц, эдийн засаг хөрөнгө оруулалтын ийм тоо эсвэл ямар нэгэн хөшүүрэг хүлээх нь бол одоо өрөөсгөл гэж бол үзмээр байна. Шанхай хамтын ажиллагааны байгууллага нь бүс нутаг дахь аюулгүй байдлыг хангахын тулд алан хядлага буюу терроризм, салан тусгаарлах хөдөлгөөн буюу сепаратизм, хэт даврах үзэл буюу экстремизмийн эсрэг үйл ажиллагаа явуулдаг. Сайн ажиглавал бүрэн эрхт гишүүн орнууд нь бүгд олон үндэстэн ястнаас бүрдсэн бүгд найрамдах улсууд аж. Мөн дотроо алан хядлага, хэт аврагчдын үймээнтэй үргэлж тулгарч байдаг. Харин манайд ийм аюул үгүй гэж болно. Харин бидэнд Шанхай хамтын ажиллагааны байгууллагын олон талт хамтын ажиллагааг ашиглан эдийн засгаа хөгжүүлэх сонирхол бий. Шанхай хамтын ажиллагааны байгууллагын хэмжээнд өнгөрсөн 25 жилийн хугацаанд амжилттай хэрэгжсэн эдийн засгийн мега төсөл хөтөлбөр байдаггүй. Ер нь бол Шанхай хамтын ажиллагааны байгууллагын хүрээнд бол одоо томоохон хэрэгжсэн яг одоо мега хөтөлбөр, яг Шанхай хамтын ажиллагааны байгууллагын мега хөтөлбөр гэдэг бол одоогор бол тийм том хөтөлбөрүүд бол байхгүй. А хоёрдугаарт бол Монгол улс бол зөвхөн ажиглагч статустай байсан учраас Монголын чиглэлд бол бид нар бол зөвхөн техникийн хамтын ажиллагаа, мэдээлэл, ажил гишүүнүүд мэдээлэл солилцох, эрдэм шинжилгээний хурал симпозиум хийж байсан болохоос биш бид нар бол ажиглагч гэдэг маань бол үндсэндээ яг одоо энэ үйл ажиллагаанд бол 100% оролцох юм юу бол байхгүй. 24 оны байдлаар Шанхай хамтын ажиллагааны байгууллагын гишүүн одоо 10 улс хоорондын худалдааны эргэлт 514 тэрбум доллар болсон байна. Бүгд найрамдах Хятад улсын зүгээс 25 оны байдлаар Шанхай хамтын ажиллагааны байгууллагын гишүүн улс орнуудад үндсэндээ 14 долларын хөрөнгө оруулалтуудыг хийсэн байна. Цаашдаа 9-р өнгөрсөн оны 9-р сард хийгдсэн Шанхай хамтын ажиллагааны байгууллагын энэ юуны үеэр дээд хэмжээний уулзалтын үеэр тунхаглал гаргахдаа бас энэ ШХАБ-ын хөрөнгө оруулалтын банкыг байгуулахаар зорж байгаа. Хөрөнгө оруулалтын банкыг байгуулах хүрээнд цаашдаа гишүүн орнууддаа 10 одоо их наядын хэмжээний цаашдаа олон жилийн ийм хөрөнгө оруулалтыг Бүгд найрамдах Хятад улсын зүгээс хийнэ гэсэн. Энэ бол гишүүн орнууддаа байна. Тэгэхээр бид бол ажиглагч орон. Эдийн засгийн талаар бас жоохон тийм Европын холбоо ч байдаг юм уу, АСЕАН шиг тийм болъё гэсэн бодолтой байдаг юм шиг байгаа. Янз бүрийн арга хэрэглээд л байгаа. Болж өгөхгүй байгаа байхгүй юу. Тэгээд болж өгөхгүй байгаагийн одоо нэг жишээ нь гэвэл Орос Хятад хоёр юу цаагуураа бол болж өгөхгүй байгаагаа хүлээн зөвшөөрчөөд байгаа юм шиг байна. Яагаад гэвэл нөгөө хэд чинь БРИКС рүү анхаарлаа хандуулчихад байгаа байхгүй юу. БРИКС нь ШХАБ-аас илүү эдийн засаг руу илүү ач холбогдолтой болоо явчихж байгаа байхгүй юу. Нэвтрүүлгийн эхэнд дурдсанчлан Тяньжины хамтын ажиллагааны дагуу Монгол улс цаашид ажиглагчийн статустай байх боломжгүй. Тяньжин хотноо гарсан энэ шийдвэр Монголд зориулсан шийдвэр байсан уу? Биш. Энэ бол одоо өөрөөр хэлбэл энэ чинь ганцхан ажиглагч нь бол одоо үндсэндээ Монгол улс, Афганистан байлаа шүү дээ. Тэгээ энэ дээр чинь бол бараг 10 гаруй одоо яриа хэлцээний түнш гэдэг ийм статустай улс орнууд байж байгаа. За тэгээд зочин статус гэдэг. Тэгэхээр ийм байгаа учраас энийг бол үндсэнд нь бол нэг мөр болгохын тулд бол жинхэнэ гишүүнээс бусад бүх улс орнуудыг түншийн статустай болгож байгаа. За энэ бол өөрөөр хэлбэл Тяньжины одоо Шанхай хамтын ажиллагааны байгууллагын гаргасан энэ том асуудал байж байгаа. Тэгэхээр энэ 2026 онд энэ дараагийн одоо дээд түвшний уулзалтыг зохион байгуулах улс нь бол Киргиз улс байж байгаа. За тэгэхээр одоогийн энэ Киргизийн улсад болох Шанхай хамтын ажиллагааны байгууллагын дээд түвшний уулзалтаар нэг асуудал нь бол одоо ингээ бүтэн нэг жилийн хугацаанд Шанхай хамтын ажиллагааны байгууллага дөрөнд өөрчлөлт оруулж иж энэ. Үндсэндээ хүчин төгөлдөр болно гэсэн үг шүү дээ. Энэ оны 6 дугаар сарын 15-нд Киргизийн Бишкек хотноо ШХАБ-ын 25 дахь удаа 25 жилийн ой дээд мөн 25 дахь удаагийн дээд хэмжээний уулзалт болно. За, өнөөгийн байдлаар энэ дүрмийг төслийг ямар нэгэн байдлаар олон нийтэд гаргаагүй байна. Шинэчилсэн дүрмийг тухайн улс орнууд хүлээн зөвшөөрч, соёрхон баталж, тэгээд одоо нийт энэ эхний ээлжинд гишүүн орнууд үүнийг мөрдөнө. Тэгэхээр энийг мөрдөх гэдэг бол бүх гишүүн орнууд бүгдээр ёсчлон баталж мөрдөнө гэдэг бол тийм богино хугацаанд шийдэгдэх бас зүйл биш. Тэгэхээр манайх өөрийн гэсэн одоо бас үзэл санааны одоо чиг шумаас одоо цаашдаа харах хэрэгтэй. Өөрөөр хэлбэл олон улсын одоо энэ чиглэл цаг агаар бас өөрчлөгдөж байна. Тэгэхээр энэ цаг агаарт бид нар тохирсон хувцсаа өмсөх ёстой л гэсэн үг. Тэгэхгүй бол одоо нэг гадаа хүйтэн халуун байхад бид нар шорттой юм уу эсвэл дах дээл өмсөөд яваад иж болохгүй л гэсэн. Тэгэхээр бид нар нөхцөл байдалтай уялдаад Монгол улс цаашдаа Шанхай хамтын ажиллагаанд бол маш идэвхтэй оролцох ёстой. Энийг бол бодит одоо том том алхмуудаа хийж эхлэх ёстой гэсэн байр суурь байна. Эрх зүйн баримт бичгийн эрэмб гэж байдаг. 1992 онд баталсан үндсэн хууль бол эрх зүйн баримт бичгийн эрэмбийн нэгт байдаг. За, хоёрт бол Монгол Улсын үндэсний аюулгүй байдлын зөвлөлийн үзэл баримтлал 2000 гаруй онд батлагдсан ийм баримт бичиг байгаа. За, энэ хоёр баримт бичигт Монгол улсаас гарч байгаа бүх төрийн бодлого шийдвэрүүд бүрнээ нийцэж явах ёстой. 2011 онд энэ хоёр баримт бичиг нийцүүлээд манай улс гадаад бодлогын үзэл баримтлалаа шинэчилсэн байна. Монгол улс энхийг эрхэмлэсэн нээлттэй бие даасан олон тулгуурт гадаад бодлого явуулна. Оросын холбооны улс Бүгд Найрамдах Хятад улстай найрсаг харилцаатай байх нь Монгол улсын гадаад харилцааны бодлогын энэ тэргүүний зорилт мөн бөгөөд тэдгээр улстай бүхэлдээ тэнцвэртэй харилцаж сайн хөршийн ёсоор өргөн хүрээтэй хамтын ажиллагаа өргөжүүлнэ. Америкийн нэгдсэн улс, Япон, Европын холбоо, Энэтхэг, Бүгд Найрамдах Солонгос улс, Турк зэрэг өрн дорны улсууд холбоотой гурав дахь хөршийн бодлогын хүрээнд түншлэлийн харилцаа, хамтын ажиллагааг өргөжүүлэн хөгжүүлнэ гэжээ. Шанхай хамтын ажиллагааны байгууллагад манай улс түншийн статустай болох нь гадаад харилцааны эрсдэлийг авчрах уу? Монголыг ШХАБ дисчих юм бол Америк нэгдсэн улс гэдэг юм уу, томоохон ардчилсан гэгддэг улсаас татгалзах зүйлгүй гэдэг. Энийгээ бид нар бас бодолцох ёстой. Тэгэхээр ШХАБ одоо Энэтхэг байт юм уу, одоо Арабын нэгдсэн Эмират гэдэг юм уу, нэг чөлөөт эдийн засаг, либерал эдийн засгийг одоо хөгжүүлээд байгаа энэ улс орнууд чинь бас адилхан орцсон явж шít. Тэгэхээр Монгол улсын улс төрийн одоо сонгосон байр суурнаас ухарна хазайна гэсэн тийм одоо зүйл бол харагандаа ажиглагдахгүй байх. Яг одоо Монголыг бүр ийшээ ор гэж би тулган шаардж байсан ийм баримтыг бол би мэдэхгүй. Ийм боломж ер нь бол одоо олон улсын харилцаанд бол байхгүй. Олон янзын төвшинд гадаад харилцааны Оросын холбооны улсын гадаад харилцааны сайдын мэдэгдэл, хэвлэлийн баг хурал, за тэгээд Шанхай хамтын ажиллагааны байгууллагын ерөнхий нарийн бичгийн даргын төвшинд, за мөн одоо Бүгд Найрамдах Хятад улсын гадаад харилцааны сайдын мэдэгдэл хурал дээр бол юу гэж хэлж байсан бэ гэхээр Монгол улсыг Шанхай хамтын ажиллагааны байгууллагын гишүүнээр элсэхэд бид ямагт баяртай байх болно л гэдэг мэдэгдэл хийж байсан. Ямагт баяртай байх болно. Монгол улсын гурав түвшний бодлого гэдэг чинь бол өндөр хөгжилтэй ардчилсан улс орнуудтай бүх салбарт түншлэлийн харилцааг хөгжүүлнэ гэдээ Монгол улсын үндэсний аюулгүй байдлын үзэл баримтлал дээр заасан. Тэгэхээр Америк Монголын харилцаа гурав түвшний бодлогод ямар асуудал хамгийн том сорилт вэ гэхээр энэ бол ерөөсөө <clears throat> Монгол улс ардчлалаасаа л ухрах. Зах зээлийн эдийн засгаас ухрах. Тэ? Тэгээд авторитар дэглэм тогтох. Түүнээс биш бол бид Шанхай хамтын ажиллагааны байгууллагад гишүүнээр элслээ гээд Монгол Америкийн харилцаанд ямар ч нөлөө үзэхгүй. Дэлхийн эдийн засаг нь эрчимтэй хөгжиж байгаа. За дээрэс нь бидний хувьд ойролцоо нийгмийн байгуулал, за амьдралын хэвшил, аж ахуй эдийн засаг ойролцоо ийм 10 10 гаруй. За дээр нь түнш гаруй бас 10 гаруй ийм 20-од улс орны төр засгийн төлөөлөл. Төр засгийн тэргүүн нарын хэмжээний энэ олон талт хамтын ажиллагааны индэр дээр бид өөрсдийнхөө дуу хоолойг, өөрсдийнхөө байр суурийг илэрхийлнэ гэдэг бол бас их боломжилт олон талт хамтын ажиллагааны нэг хэлбэр. Аюулгүй байдлын үүднээс бол бид нар ШХАБ-тай бол холбоотой байх хэрэгтэй. Манай Монгол улс мөнхийн хоёр хөрш оронтойгоо иж бүрэн стратегийн түншлэлийн харилцаатай. Олон мянган жилийн турш гадаад худалдаа бизнесээ ингэж явуулж ирсэн. Нийт худалдааны эргэлтийн одоо 80-аас 90% нь экспорт импортын зах зээл Орос хятад руу гарч ирдэг ийм онцлогтой орон. Ийм стратегийн иж бүрэн түншлэлийн харилцаа байж байгаа. Заавал Шанхай хамтын ажиллагааны байгууллагыг ашиглаж эдийн засгаа одоо тэтгэнэ гэдэг. Энэ бол шаардлагагүй гэдэг ийм бодолтой судлаач нар бол байдаг юм байна. А нөгөө талдаа бол энэ Шанхай хамтын ажиллагааны байгууллагын бүтцийг ашиглаад бусад энэ Төв Азийн орнууд, за энэ гишүүн орнууд, түнш орнуудтай харилцаагаа илүү сайжруулах, ойртох ёстой гэдэг ийм байр суурьтай судлаач нар байна. Мэдээж Монгол улсын гадаад бодлогыг бол улсын их хурл тодорхойлдог. Ерөнхийлөгч, ерөнхий сайд ерөөсөө биш. А энэ хүмүүс бол илэрхийлдэг. Тэгэхээр улсын их хурл энэ дээр ямар нэгэн шийдвэр гаргах шаардлагатай. Яагаад шаардлагатай гэдгийг бид нар нэвтрүүлгийн эхэнд бол дурдсан. Монгол улс цаашид ажиглагч гэдэг статусыг Шанхай хамтын ажиллагааны байгууллага дээр эзэмшихгүй. Тусгай сурвалжлага нэвтрүүлэг энэ хүрээд өндөрлөж байна.